Бид нэр буудлаасаа гараад 3 цаг алхаад замаар бараг 15 км алхсан. Дээшээ нэг цаг эртээ алхаад энд ирлээ. Баруун тишээ явах юм бол Ильяская уул, зүүн тишээ явах юм бол Нарны сүм. Ильяская уул бол хэртний төвхтэй Кремийн хамгийн энергийн төв гэх юм одоо энергитэй газар гэж ярьдаг. Хүмүүс зөвхөн энийг зорж ирдэг. За энэ нөгөө Нарны сүм гэдэг маань энэ байна. Цаашаа байгаа. Энэ байна одоо бид нар энэ уулын дээр явж байгаа шүү дээ нараа. Бид нар энэ дээр байна. Энэ информашн гэсэн. Энэ хойгоор ингээд алхаад ах юм бол нөгөө Байдарские ворота руу нөгөө сүм рүү авчих юм шүү дээ. Нарны сүм. Солнечный храм гэж одоо тэр байна. Ингээд тойрнод цэцгийн ингээд дэлгэрсэн дэлбээ шиг 1 2 3 4 5 6 7 8 9 дэлбээтэй голдоо яг тэр хүмүүс дээр нь гарчихсан гар гараас аваад тойрог зогссон байгаа болохоор яг тэр төв нь тэнцээ хамгийн гол энергийн төвлөрөл байдаг цуглардаг гэдэг юм да тий. Сая нэлээд бороо орсон. Одоо ингээд сайхан зогслоо. Энэ гоё сайхан газар байна. Тэр энергитэй супер газар байна. За манай орж ирж байна. Челебе уулын талаас. Ильяская уул руугаа өгсөж байна. Уулын оргил тэр дээр байгаа. Кая гэдэг нь түрк хэлэндээ уул гэсэн үг. Илия гэдэг бол грек үг. Хүний нэр. Санаартны нэр эртний. Тэгээ энэ хавьд Илиягийн сүм гээд сүм бүр 10 дугаар зууны үед л байсан гэж байна. Дээрээс харсан баг тэгээд голдны гүндэр байсан. Тэгээд тэрэн дээр эдэг гараад дээрээс уцсан байна. Нэг болохоор сансрын портал гэж орчийн хэллэгтэй. Энэ сансар тургууттай мэдээлэл дамжуулдаг, солилцдог газар юм байна. Энергийн төв. Одоо манай нөгөө засцэрэнгүй нөгөө ромбогоо одоо холбогддог шиг юм байна шүү дээ. Тэрнээс ч илүү л дээ. Бидний байсан Ильяская уул доош буугаад доор Нарны сүм байсан. За тэгээд энэ чэнэс эртний Ромын цэргүүдийн за тэрнээс ч өмнө грекүүд явж байсан биз дээ тий. Ер нь бол Визант гэсэн тэгээд Ромын баруун зүүн хязгаар байсан. Шат замаар явж байгаа л тэр натанда
Манай сүм тэнд байна.